Улсын их хурлын дараа гарах юмшгүй дээ. Монгол Улсын их хурлын гишүүн Пүрэв Дорж 2021 оны 1-р сарын 19-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн. Малчин хуваарь хөдөлмөр эрхлэгчийн тэтгэврийн дадлагын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хил зэгсэх асуудлыг Дүсвийн байнгын ороо 2021 оны 1-р сарын 20-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хууль санаачлагч коронавирус халдвар цар тахлын улмаас бүх нийтийн бэлэн байдал зарлаж орнотгийн хөдөлгөөнийг хязгаарласан толботойгоор малчит хуваарь хөдөлмөр эрхлэгчдийн орлого буурж өдөр тутмын хүнсний хэрэгцээгээ хангахыг нийлүүлэхэд хүндрэл үүснээс нийгмийн дадлагын шимтгэлээ нөхөн төлөх боломжгүй байгааг харгалзан малчин хуваарь хөдөлмөр эрхлэгчдийн тэтгэврийн дадлагын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хуулийн үйлчлэлийн хугацааг 2022 оны 12 сарын 31-ний өдрийг хүртэл сунгасан зүйтэй гэж үзэж хуулийн төслийг босруулсан байна. Байнгын орооны хуралдаанаар төслийг хилцэх үед Улсын их хурлын гишүүд асууж хариулт авсан бөгөөд Улсын их хурлын гишүүн тогтох сурын хуулийн төслийг хилцэхэн зүйтэй хилцүүлгийн шатанд төсөв санхүүгийн их усрын асуудал болон засгийн газрын саналыг нэгтгэн хуулийн төслийг батлахын зүйтэй Улсын их хурлын гишүүн Скамбатар засгийн газар уг асуудалд анхаарлаа хандуулахын зүйтэй бөгөөд хуулийг сурчлах, хуулийн хэрэгжлийг хангах асуудалд анхаарч ажиллах. Улсын их хурлын гишүүн байж охлон малчит хуваарь хөдөлмөр эрхлэгчийг тэтгэврт хамруулах асуудал нь нийгмийн шаардлага байгаагийн хувьд дэмжиж байна. Харин хэрэгжих шатандаа боломж хязгаарлал үүдэлдгийг тооцох зүйтэй гэсэн саналуудыг гаргасан болно. Малчин хуваарь хөдөлмөр эрхлэгчийн тэтгэврийн дадлагын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хилцхийг байнгын орооны хуралдаанд орсон гишүүдийн 60% саналаар дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэмшүүдээ малчин хуваарь хөдөлмөр эрхлэгчийн тэтгэврийн дадлагын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хилцэх асуудлаар Дүсвийн байнгын орооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрч өгтийг та бүхэнд хүсье. Баярлалаа.